Сайн мэцхан удаалаасаа өдрийн минь төргий. Өмнөх хичлэгээрээ би сингл молт вискиний талаар тавч танилцуулсан байгаа. Хичлэгээрээ би бол вискигийн жүвээ хэрхэн англагддаг, яаж уул цахстай талаар тавч танилцуулж байгааг та бүхэн бас ойлгоорой. За, өнөөдөр бол би Америк вискиний талаар танилцуулахар бэлдсэн байна. Америкчууд болохоор виски гэд ийтэ бичдэг байгаа да. За, Шотланд, Ирландууд болохоор вискиг виски гэж үчиж байгаа юм. Виски гэдэг бол амьдралын ус гэж орчуулагддаг. Америк виски дотор нь рай виски, рай молтед виски, грейн виски, борбон виски, Теннесси виски, корн виски гэж ангилдаг. Эдгээр маань дотроо юугаараа ялгагддаг вэ гэхээр рай виски буюу өгнөөсөө нөхөх тарианы виски гэсэн үг. За, найрлагынхан 51% нь хөх тарай орсон гэсэн үг. Америкт ихэвчлэн Кентакид виски үйлдвэрлэгддэг болохоор Америк вискиг хүмүүс ойлгохдоо Кентакигийн виски гэж ойлгодог. За, Теннесси виски болохоор тусдаа нэг бүлэг гэж явж байгаа. За, Теннесси бүлгийн хамгийн том одоо гол виски нь юу вэ гэхээр Jack Daniel's гэдэг бидний маш сайн мэдэх 160 гаруй жилийн төвхтэй ийм виски байдаг. За, Америкт бол виски хуулиараа найрлагынхан 51% нь эрдэн шиш орсон байх ёстой гэсэн дүрм үлчилдэг. Корн виски гэхээр найрлагынхан 81%-аас дээш нь эрдэн шиш ордог. За, борбон уу, Теннесси уу, рай уу, грейн уу, корн уу гэдг нь шашин дээр мэдээлэл нь бас байдаг. Америк вискиг заавал шинэ царс модон дарханд дардаг байгаа. Хамгийн багадаа 2-4 жилийн хугацаанд дардаг буюу харьцангуй шинэ виски Америкт үйлдвэрлэгддэг. За, Америк виски маань ихэвчлэн тэнд зөөлхөн амттай. Тэгэхээр дангаар нь болон экспертлэг чанарын бууруулгын тулд мөстөй хайлж хэрэглэж ууж болно. Монголчууд ихэвчлэн одоо колатай хайлж уудаг. За, энэ нь болохоор эрдэн шиш нь өөрөө чихрлэгдүү амттай учраас чихрэн чихрээ дагаад ингээд нэг юм зөөлхөн уухад ийм таатай амтыг мэдрүүлдэг. За, ингээд залуусаа хэтрүүлж хэрэглэх биш, соёлтой хэрэглэе. Амжилт. Миний бичлэгийг үзсэн та бүхэндээ маш их баярлалаа.